Өөрийгөө таних аялал. Би хинбэ гэж асуухад сүүдэр минь дуугүй инээмсэглэн. Нүд минь үлгэргүй түүхийг агуулж, зүрх минь асуулт болгон цохилно. Өчигдрийг би мөрөндөө үүрчирсэн. Өнөөдөр намайг бүтээж, ирээдүг тэтгэх үндэс болсон. Өнгөрснийг арилгахгүйгээр өөрийгөө ойлгох боломжгүй би мэднэ. Тэнгэрт нисхийг хүсдэг мөртлөө газар шороон дээр алхах учиртай. Гэвч алхан бүр минь жинхэнэ жигүүр. Өөдрөг ирээдүрүү намайг өргөдөг. Өөрийгөө танина гэдэг толин тархаас илүү гүн. Толны цаана зөвхөн дүр төрх. Харин дотор минь орших үнэн чимээгүйхэн намайг хүлээдэг. Сэтгэлийн гүнд айдас бий. Гэхдээ түүнээс зүгтэх тусам би өөрөөсөө холддог. Айдсыг харуул би өөрийгөө танина. Шарх бүр минь намайг бүтээсэн өнгөрсөн амьдралын гэрч билээ. Би мөрөөдлөө дагахдаа бусдын дууг сонсохоос илүү өөрийн чимээгүй дууг сонсох хэрэгтэй. Учир нь жинхэнэ би гадаад ертөнцийн алга ташлтад бус дотоодын минь зохилтод оршдог. Амьдрал бол хариулт бус асуултын тасралтгүй урсгал. Би хинбэ гэж өнөөдөр асуувал маргааш өөрөөр хариулах нь гарцаагүй. Учир нь би өөрчлөгдөж өсөж өдөр бүр дахин төрж байдаг. Эцэст нь би ойлголоо. Өөрийгөө таних аялал зогсоох цэггүй, төгсөх замгүй. Гэвч энэ зам дээр алхах бүрт амьдрал минь илүү гэрэлтэж, зүрх минь илүү амьдарч эхэлдэг.